Мэндчилгээ дэвшүүлнэ. Мэндчилгээ дэвшүүлнэ. Сансара мэндчилгээ дэвшүүлнэ. Мэндчилгээ. Чи явахгүй соосгон заваар хөхөөд идэв юм уу дураахгүй. Зодоолоход энэ үү? Бүксээ өдөр. Бүксээ өг. За. Бай. Лав эхэлсэн шүү хүмүүсээ. Лав эхэлсэн шүү хүмүүсээ дугаарай. Талхал бүгдээрэй. Мэндчилгээ эхэлсэн шүү. Мэндчилгээ эхэлсэн шүү. Мэндчилгээ эхэлсэн шүү. Мэндчилгээ эхэлсэн. Зярым мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчид ээ. Эрхэм хүндэт сошиалыг сонин болгодог энэ орой мэндийг албан ёсоор хүргэхэд бэлэн боллоо. Тухлан сууж таалан болгоно уу? Миний Монголын ард түмэн минь сайхан зусаж байна уу? Сайхан наадаж байна уу? Сонин сайхан юутай байна? Миний Монголын ард түмэн минь дээ. Бруулаа байна уу? Манайхаа минь үү? Бруулаа байна уу? Манайхаа минь үү? Хаяг гэнэ. За мэндчилгээ мэндийг хүргэе. Эрхэм хүндэт бисвкийн зуршилыг сошиалын ертөнцид та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе, оройн мэндийг хүргэе. За та бүхэнд баяр ёслолын мэндчилгээ албан ёсоор хийж байгаа юм шүү. Нэг мэндчилгээ мэндчилгээ явъя. Манайхан өөрийн өдрүүд мэндчилгээ их тун ховор болсон байна да. Тийм учраас манайхан мэндчилгээ хийх хүмүүс албан байгууллага аж ахуйн нэгж хүмүүс холбогдоорой гэж та бүхнээс маш их хүсэж байна шүү. Хэвцэн мэндчилгээ манайхан албан ёсоор хийж байгаа. Нэг мэндчилгээ өртөө 30 мянган төгрөгөөр мэндчилгээ албан ёсоор хийж байгаа шүү. За манайхан нэг зарлал чанарын мэдээлэл та бүхэнд хүргэе. За та бүхэндээ инээд цэг имээр ороод манайхан бас киногоо үзээрэй. Бас бидний амьдралын урт түүх, бидний амьдралын сайн сайхан инээд баяр баясгал авчирсан бас инээд цэг имэйл рүү ороод бас манайхан үзээрэй гэж та бүхнээсээ хүсэж байгаа шүү. Инээд цэг имэйл рүү ороод манайхан 9900 дугаар захиалаад бас инээд цэг имэйл рүү ороод бас үзээрэй гэж та бүхнээс хүсэж байгаа шүү. А? А? 13 900. Үгүй 9900 шүү дээ. Юу 13 900? 9900 шүү дээ. Юу 13 900 яриад байгаа. 9900 шүү дээ, дөрвөн анги чинь. Нэг анги нь 6900 шүү дээ. Мах идэж байгаа лав хэзээ хийх вэ? Гажина вашка гэнэ. За манайхан инээд цэг имэйл рүү ороод бас кино газар хөгжилтэй бадрын амьдралын орсон хүмүүснүүд нь бол одоо Напа би орсон байгаа, Талигч орсон байгаа, Ракшин тогтох орсон байгаа, Томоко орсон байгаа, Башка орсон байгаа, Ганг орсон байгаа шүү. Дөрвөн анги нь 13 900. Аа, тийм нэг анги нь 3 6900, дөрвөн анги нь 13 900 гэж байна. Тийм байна, дөрвөн анги нь 13 900 юм биш үү манайхаа. За ингээд 13 900-аар дөрвөн анги үзэх юм биш үү. Нэг анги нь 6900 юм биш үү манайхаа. За буруу бодсон байж тээ. Чамд мөнгө оногдох юм уу та тэрийг үзээд гинэ. Би үзсэн үү наа ба гинэ. Би явах ээ тэгэл мэндчилгээг хэлэх боломжгүй байна да, мөнгө төгрөггүй болчлаа манайхан надад тэгэл манайхан сайхан мэндчилгээгээ дэвшүүлнэ дээ одоо. За манайхан нэг мэндчилгээгээ дэвшүүлээд манайхан инээд цэг хэмээн рүү ороод 13 900-аар манайхан бас үзэх өрнөр боломжтой байгаа шүү. Нэг анги нь ерөөсөө 6900 гэсэн байгаа. Тэгээд бид бүхний сайхан амьдралын түүх мөх гоё гоё зүйлүүд бас байгаа шүү дээ. Тэрэн дээр манайхан ороод сайхан үзээгүй хүмүүсүүд нь сайхан ороод үзэх бүрэн дүрэн боломжтой байгаа юм да. Бол нь бол боломжгүй зүйл гэж энэ орчлон дээр байдаггүй байгаа шүү. Инээд цэг эбэр ороод 13 900-аар захиалаад үзээ. За одоохонд тэгээд үзэх өрн боломжтой байгаа. Хай гинэ. За мэндчилгээ албан ёсоор нэгжшүүлж байгаа баяр наадмын мэндчилгээ улс улсын Ярвал 105 жилийн он баяр наадмын мэндчилгээ гэх мэтчлэн мэндчилгээнүүд өдөр тутамдаа өгдөж байгаа шүү. Сайн уу гэрэ. Сайхан зусаж байна уу гэ. Сайхан зусаж байна уу гэ. Сайн уу, нэрээ сайн байна. Тэ 1024 зодоглооч намбанда боломж байна шүү дээ гинэ. За 1024 бүхэд зодлох боломжгүй байгаа шүү. Өөр нуруу туруу бут та хүн чинь зодоглоно гэж түүх байхгүй шүү. За очоо бодоолгүй хүмүүс яг гоо нүцгэн яваад байгаа. Шинэ мамада хэдэн сар тавэ гинэ. 3 сар гарan тал байна да манайхан. За манайхан нэг мэндчилгээ. Албан ёсоор дэвшүүлж байгаа. Нийгмийн дэвшилгээ ерөөсөө 30 мянган төгрөгөөс дэвүүл 60 мянган гэх мэтчлэн явагдаж байна даа. Манайхаан өөр мэндчилгээ явагдахгүй швэр. Явах гээд байгаа юм да. Уцаас энд нэг хотол хамт өгчөж. За нэг мэндчилгээс 30 мянга Венецийн хэмээрээ ороод 13 500-аар манайхаан 13 500 лөө 300 ч лөө 900 лөө. А? А дөрвөн анги нь 13 900 юм биш манайхаан. Сумдаа эзээ сумын зам болох гэж байна гэнэ. Би ямар ганцаараа сумын зам болох вэ намайг тоож сумын зам гэж зүгээр нэг энгийн нэг бүх сонирхч л хүн шүү дээ би. Сумын замаа бол боломжгүй байгаа шүү дээ манайхаан. За тэгээд манайхан шийрлээд инээцэг гэмээр ороод сайхан манайхан киногоо үзээд ягаа яваарай гэж та бүхнээсээ бас зарын чанартай мэдээлэл дуулгаж байгаа шүү. Тэгээд Бадир бүхний сайхан амьдрал энэ мөрөөдлийн баг гэдэг яагаад нэрлэсэн гэвэл та бүхэндээ бас нэгэн сайхан тайлбар өгье. Мөрөөдөл гэдэг чинь хүн бүхний мөрөөдөж явдаг зүйл байгаа байхгүй юу? Мөрөөдлийн баг гэж байгаа шүү дээ. Яагаад мөрөөдлийн баг гэж өгсөн бэ гэдгийг тайлбар бас та бүхэндээ өгье. Бадир хүн бол одоо мөрөөдөж явдаг хүмүүс хоорондоо ингэ нийлсэн учраас мөрөөдлийн баг гэдэг одоо тийм сайхан нэр өгсөн байгаа шүү. Мөрөөдлийн баг тийм ээ. Тэгээд тэр хүмүүс дотор дандаа нэгэн нэгэн жигд, нэгэн урсгалтай, нэгэн яг нэг жанрын хүмүүсүүд биш шүү дээ. Дандаа өөр өөрийн жанрын хүмүүсүүд, дандаа өөр өөрийн урсгалтай, өөр өөрийн бодолтой хүмүүсүүд л байгаа. Тийм. Тэрээс бол ямар характер, ямар зан гарч ийн тэр хүмүүсүүдийн өөрсдийн тэр сонголтоос, өөрсдийн тэр юуны потенциал тэр хүнээс өөрснөөс нь шалтгаалж байгаа шүү дээ. Тэр хүмүүс энэ одоо энэ бад 8 л бол одоо бүгдээрээ өөр өөр бодолтой, өөр өөр юм бодолтой хүмүүсүүд байгаа шүү дээ манайхан. Тэрийг бол манайхан сайхан тэр киногаараа дамжуулаад манайхан бас хүлээж аваарай. Инээдмийн кино шүү дээ. Инээд. Инээдцгээ энэ тий одоо баяр наадам болж байна. Баяр наадмаа үзээд сайхан тэр инээдцэг юм л баргаа инээдтэй киногоо үзээд бас явах өндөр боломжтой гэдгийг энэ ширэм дуулгах таатай байгаад байгаа шүү дээ. Бүх тайлбарлагч хийвүүл та ажилд нь авчихаасаа билээ гэнэ. Бүх тайлбарлагч явах юм манайхан гол юм ярьж шүү дээ. Одоо баяр наадмын мэндчилгээ албан ёсоор явагдаж байгаа шүү дээ. Дэнж хотод дэвх эрсүүдэрэн бахархан дэлхийн чихээ дэлгэлүүдэг дэн чихэр дэн цэнхэр наадмаараа бахархнаа. Нам авшаалт тавьсан мэрэг дээрэн бахархан хан гардаг дэвэн дэвс гэрчүүлэрэн гарах бахархан ном шээлгэнд сумд мэрэг дээрэн бахархан дэлхийн чихээ дэлдэгнүүлдэг дэн цэнхэр наадмаараа бахархнаа гэж байгаа юм да манайхан. Хөвсгөл аймаг Дараалан сүм гэхээр чинь л орж ирээд байгаа юм да залуу минь гинэ. Албан ёсоор үсээ засуулсан байна шүү дээ гинэ. Албан ёсоор үсээ засуулгүй яах вэ? Албан ёсоор баяр наадам болох чинь зүсгэлэн гэр болдох тийм ээ. Энэ жилийн баяр наадмаар манай Хөвсгөлөөс хөөрхөн баасан жав сайн барилдана. Арангайгаас болохоор Арангай аймгийн Хотонцох сумын хэрэг цэргийн зан Гончигсүрэн сайн барилдана. Арангай аймгийн Баттэнзэнгэл сумын харьяат Монгол улсын Зоригт харцага Бацхүйн Зоригт Баатар. За бүх аймгуудын баяр наадам бүх аймгуудын одоо аймгуудаас цол авчихар бөхчүүд юм бэ гэвэл одоо та бүхэндээ хэлээ явчихъя. Хөвсгөлөөс хөөрхөн баасан жав, том баасан жав, Хүрэл Баатар гэх мэтчлэн байна да. Чадвал даваа очроор нь явна. Наба бас мэндчилгээ хүргэн шүү гэнэ. Албан ёсоор мэндчилгээ хүргэж л байгаа юм да. За манайхан тэгээ инээд цэг мэл ороод 13 900-аар дөрвөн анги үзээрэй. Нэг анги нь ерөөсө 6900 900-аар үзэж байгаа шүү. Сумын хаан соёлын төвд хэзээ ч шүлэг унших гэж байна гэнэ. Сумын соёлын төв яах вэ? Сум орон нутаг гэдэг чинь шал өөр шүү дээ манайхан. Сошиал ертөнцийг сонин болгодог гаруудаа сольпод модернист гэдгийг та бүхэндээ хэлж байгаа юм да. За манайхан тэгээ ардын хувьсгалын Гэрвалдар 104 жилийн Их Монгол улс байгуулагчдын 820. Монголын тулгар төр байгуулагчдын 2230 жил. Их Монгол улс байгуулагчдын 820 ардын хувьсгалын түүхийн Гэрвалдар ардчилсан хувьсгалын 36 жилийн баяр наадам гэх мэтчлэн одоо ардын хувьсгалын түүхийн Гэрвалдар 105 жилийн баяр наадмын мэндчилгээ та бүхэнд хүрэхэд бэлэн болно. Хувьсгалын Гэрвалдарт 105 жилийн огор манайхан морин хурдан бүхэн хүчтэй байж онч минь харлсан ном сум онч мэргэн байх болтугай гэж хүрээлэн дуудаж байна шүү. Өөрийнхөө мундаг шүү наабаа гинэ. Дөрөв даваа хүртэл явах байх даа гэнэ. Энэ дөрвөн даваа хүртэл явах байх даа гэж. За манайхан энэ жил бол бүхэн одоо од гээсэн өдөр байна. Хэн ч түрүүлэх магадлалтай. За бусаас бол тэгэл одоо Нов аймгийн аслан гол байна шүү дээ. Ховдоос одоо Баяржавхлан гэх мэтчлэн одоо аймгийн аслан Хэнтийгээс одоо аймгийн Хурц Бадрангуй аслан Алтан жоож гэх мэтчлэн одоо харах багчууд байна. Тэгэл Баяр сайхны Орхон Баяр улсын аслан Батан Багна гэх мэтчлэн одоо Батзүр аварга гэх мэтчлэн одоо сайхан бөхчүүд байна да. Садамдарж аслангийн шүлэг явъяна ба гэнэ. За шүлэг явахъя. Албан ёсоор мэндчилгээ дэвшүүлж байгаа учраас мэндчилгээгээ манайхан аваад яваарэ. Миний мэндчилгээ 30 мянган төгрөг үлгэний одоо утасны дугаар авчиад ороод ирнэ манайхаа. Улс хувьсгалын эрүү алдарт 104 жилийн он баяр наадмын мэндчилгээ албан ёсоор явагдаж байгаа. Шалдаа гэж ярьдаг юм аа гэнэ. За манайхан тэгээд сайхан мэндчилгээ дэвшүүлэх хүмүүс бол баяр наадмын мэндчилгээ, төрсөн өдрийн мэндчилгээ, найз нөхдийн мэндчилгээ, урилга гэдэг мэндчилгээ, урилгаар одоо ингээд хамт олноороо одоо урьж залж байгаа мэндчилгээ гэх мэтчлэн мэндчилгээг өндөр түвшинд хийж гүйцэтгэж байгаа учраас манайхан бас мэндчилгээгээ хийлгүүлэх бүрэн дүрэн боломжтой байхгүй. Боломжгүй зүйл гэж энэ орчин дээр байдаггүй учраас манайхан бүх зүйл боломжтой байгаа шүү гэдгийг ширм дуулгахад таатай байна да манайхаа. За манайхан мэндчилгээгээ хийлгээрэй, мэндчилгээгээ ирээр. Албан ёсоор мэндчилгээ, албан ёсоор аж ахуйн нэгч яа. Албан байгууллагын аж ахуйн нэгжүүд бас холбогдох өрн өрн боломжтой. Нэг сайхан дуулашнаа ба гэнэ. Орондоо дуулдаг даа хонгор бүсгүйчүүд минь бүсгүй хүндэгдэн нүсэн нүдгүн нүтэрчлэн гаргаж ирд юм да. За манайхан тэгээд одоо яруу алдарт 105 жилийн ардын хувьсгалын яруу алдарт 105 жилийн он баярын мэндийг бас дэвшүүлье манайхан. Морин хурдан бүхэн хүчтэй номсон ном сум нь мэргэн байх болтугай гэж уриалан дуудъя. Тэгээд одоо та бүхэндээ баяр наадмын мэндчилгээ дэвшүүлэн, төрсөн өдрийн мэндчилгээ дэвшүүлэн гэх мэтчлэн мэндчилгээнүүд өдөр болгон та бүхэндээ дэвшүүлж байгаа шүү. Тийм учраас манайхан бас чатаар холбогдоор мэдээлэл авах өрн дүрэн боломжтойгой. Боломжгүй зүйл гэж байхгүй. За мөн тэгээд инээ цэг имээ рүү ороод 13 900-аар манайхан бас захиалгаад үзээрэй. Захиалга сайхан үзэх бүрэн дүрэн боломжтойгоо шүү. Захиалгын дагуу явагдаж байгаа. Захиалаад бүрэн дүрэн боломжтойгоо боломжгүй зүйл гэж энэ орчинд хаана ч байдаггүй шүү дээ. Тэгээд манайхан тэгээд орох бүрэн дүрэн боломжтой. Тэгээ манайхан сайхан инээ цэг имээ рүү ороод аль бүхний амьдралын түүх бүхний тэр одоо байд бүхэн дөрвөн ангитай кино гэж та дөрвөн ангитай кино бол одоо элгийн ном шүү дээ. Та бүхэн элгээ эмчлээрэй гэж та бүхнээс хүсэж байна. Монголчууд болгодог болж тэр эрх чөлөө ном гэнэ. Монголчууд болгодог мөнх сайхан болдог гэнэ. Мөнхөө лам л орж ирээд байгаа шиг байна да. Мөнхөө лам сайхан зусаж байна уу мөнхөө лам богой лам богой нүлмэс лам богой гэж. За манайхан тэгээд зар мэндчилгээ бүх төрлийн лав зардаж өндөр түвшинд хийж гүйцэтгэнэ. Акшн кинонд ороход яваад байна да. Эротик кинонд наба хэзээ эротик кинонд тоглох гэж эндэ наба. Та байна да. Нийт Монголынхан ард түмэн Монголынхаа өнцөг болон сууж байгаа Монгол та түмэнд энэ өдөр да энэ мэндийг.